За та бүхдийн энэ өдрийн сайхан бүнтэй түмэн амгалан айлтгая. За өнөөдөр холбооны Герман улсын Медраба төвийн урилгаар төвийн хүсэлтээр төвийн олон сүсгтэн олны хүсэлтээр одоо гарч ирэх эрхэмдээд гарч ирэн бочи баш маань дээд номыг алдах гэж За ташид хэлийг та бүхний амгалан айлтгая. Лайв стример холбогдсон. Тэгээд дэлхийн өнцөг булан бүрт сууж байгаа бүх хүмүүст урт наслаж удаан жаргахыг хүсэн ерөөё. Та бүгдэд одоо энэ рүү цай бадар аяга багш манд үзүүлж байна. Тэгээд бадар аяга дүүрэн сүутэй цайг өргөж ёо. За энэ хүү бадар аяганд байгаа сүү гэдэг нь бод сэтгэлийг илэрхийлж байгаа юм аа. Харин бадар аяга нь бол бурхан башийг төлөөлж байгаа юм шүү. За тэгээд түүний дотор нь бурхан башийг төлөөлж байгаа нь бадар аяга ингэж харахад бурхан башийн дээдийн ном одоо сонсогдож байна. Тэгээд дээдийн ном гэдэг нь юу гэсэн үг вэ гэвэл бод сэтгэл юм шүү. За ингээд гурван эрдний гадаад мөн чанар нь бол бурханы олон хуургууд бүгдээрээ болдгоо. За ингээ та бүхний өнөөдрийн амгалан галтхыг ташид хэлээг. За ингээ Мэлравийн бумн дууллыг олон жил одоо тайлбарлаж байна. Та бүхэндээ хэсэг хэсгээр нь та бүхэндээ одоо энэхүү номыг хөргөж тайлбарлан танилцуулж байгаа маа. За ингээ холбооны Герман улсын Мэлрава төв гэж байдаг. Энэ Шнайвердинг гэдэг хотод байдаг. Энэхүү Мэлрава центр гэж байгаа. Тэгээд тэр төвийнхний хүсэлтээр Мэлийн бумн дууллыг дахин айлднуу гэж хүсэл тавьсан. Тэгээ энхүү хүссэн Мэлравигийн номыг Мелбогтын одоо альцсан энхүү дээдийн ном сургаалыг ухаарч байгаа. Тийм сайн шинж, сайн илэрлэл юм аа. Ягаад гэвэл одоо тэрхүү номыг дахин дахин сонсохыг хүсээд за тэгээд энэ номыг тайлбарлаж өгнө үү? Нарийн утга гүн утгыг нь мөн бяцлаглалын аргыг нь тайлбарлаж өгнө гэж надаас хүсэж байгаа учраас та бүхний хүсэлтийг ёсоор болгоё. За өнөөдөр би та бүхэнд өөрийн зүгээс чадах хэрээрээ энэхүү номыг тайлбарлан танилцуулъя. Үүнд номын дээдийн дадал, мөн бясалгал, ухаарлын талаар түлхүү тайлбарлан танилцуулъя. Эхлээд нэгэн үзүүр сэтгэлээр бясалгахын тухай номонд гарч байгаа юм. За хоёрдугаарх нь цацралаас хагацх гэж одоо бясалгалын аргыг тайлбарсан байгаа. Түүний дараад нь 3 дугаарт нь бол нэгэн амтыг мэдрэх гэж байдаг. За 4-т нь бясалгалын юм байхаар бясал үгөө орших гэж. За энэ бол Гамба Баламын альцсан одоо бясалгалын зэрэгмжийн 4 дарааллыг энэхүү номонд альцсан байдаг. За тэгвэл эдгээрийг ингээд сайн тайлбарлахад түрүүний одоо хэлсэн тэр дөрвөн зүйлийг ухаарвал нэгэн үзүр сэтгэлээр бясалгах, сэтгэлийг бодлын цацралаас хахацуулах, 3 дугаарх нь нэгэн амтыг мэдрэх, 4 дугаарт нь бясалгал үгүй орших гэж байгаа гэдэг эдгээр бүгдийг дахин дахин санаад бясалгаад дахин дахин үргэлж бясалгалынхаа дадлага болох хэрэгтэй. Эхлээд энэ дээр бол төрнөөс эдгээр дөрвөн номыг сайн ухаарах юм бол хэдийгээр зарим бодлууд сэтгэлд ургасан ч гэсэн жинхэнэ биш ээ гэж ухаарах нь хамгийн чухал. Яг энэ мөчийг ухаарвал сайн байдаг ба түүн дээр
бяцлахлын амтыг мэдрэх хэрэгтэй. Өнөөдөр би одоо өөрийнхөө хэмжээнд мэдснэ. Та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодож байна. За ингээд Милравагийн Ягүзрийн дээд эрхтэй Милрава богдын очрыг эрхшээгч ухаарлын 8 гүр дуулс гэж одоо энэ маш их алдартай бөгөөд эдгээр гүр дуулсууд бол маш гүнзгий утгатай номууд байдаг. Ном байдаг. За тэгээ үүнд анханд нь үзэгдэл хоосон хоёр ялгалгүй болгоос үзэл нь гүм болсон буй гэж. За энэ дээр бол үзлийн тухай маш тодорхой тайлбарласан байгаа. За хоёрдугаар нь болохоор өдр болон зүүд хоёр ялгалгүй болгоос үлэмжийн бясгал мөн болсон буй гэж. За энэ дээр юу альж чинь гэвэл голцоотой бясгалын тухай альцсан байгаа. За гуравдугаар нь амглан хоосон хоёр ялгалгүй болгоос явдал нь гүм болсон буй гэж альцсан байдаг. За энэ дээр юу альж чинь гэхээр явдлын тухай альцсан байгаа. За дөрөвдүгээр нь энэ болон хойд хоёр ялгалгүй болгоос ах уу ёс гүм болсон буй гэж. За ах уу ёс гэдгийг юу гэж одоо хэлж яаг вэ? Natural буюу одоо ерөнхий сэтгэлийн байдлыг хэлж байгаа. За дараа нь 5 дугаарт нь окторгүй сэтгэл хоёр ялгалгүй болгоос номын бий гүм болсон буй. За номын бий гэж юу хэлж яаг вэ? Дармакаяг хэлж байгаа. За 6 дугаарх нь жаргал зовлон хоёр ялгалгүй болгоос овдс утга гүм болсон буй гэж альцсан байна. За 7 дугаарх нь Ясванис бэлэг 2, бэлэг бэлгүн 2 ялгалгүй болгоос онл нь гүм болсон буй гэж. За онл гэдэг нь юу хэлж яаг вэ? Одоо realization буюу ухаарлыг хэлж байгаа. 8 дугаарх нь өөрийн сэтгэл бурхан 2 ялгалгүй болгоос үрн гүм болсон буй гэж альцсан байгаа. Тэгэхээр үр гэдэг нь юу юм бэ гэхээр эцсийн бидний одоо үзэлж байгаа дээдийн номыг ухаарсны үр дүн гэж байдаг. Бариав буюу одоо тэр үр дүн нь үнэхээр гүнзгий болсон буй гэж альцсан байгаа. За энэ мэтчилэн цаашлаад урдын цагта ямар нэгэн бурхны номыг дадуулахад үзэл, бясалгал, явдал гурав нин чухал хэмээн айлтсан байдаг. Маш олон номонд бол энэ мэтчлэн айлтсан байдаг. Урд миний бий бол Кембо Шеру оцсол ламаас эдгээр номуудыг асуулж ирсэн. Да, гом, жод, сүм гэж төвдөр хэлдэг. Да гэдэг нь одоо даваа буюу үзэл. Гом гэдэг нь бясалгал. Жод гэдэг нь явдал гэсэн үг. За ингээд энэ гурыг алдахтаа энэ юу гэсэн үг вэ гэж жишээл үзэл бясалгал явдал гур юу вэ гэхээр Жим Япон Маринбучи гэгэнт ингэж айлтсан байдаг. Гурван янзын үзэл ер нь байдгаа гэж айлтсан баг. За үүнд анх дугаарт нь чой тамжидын даваа буюу одоо юмс үзэгдэл бүхнийг үзэх үзэл. За энэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг самсарагийн үзэл. Самсара буюу одоо бидний энэ оршиж байгаа орчлон хорвоо замбуу твийн ертөнцийн үзлийг хэлж байгаа. Хоёрдугаарх нь дарматагийн үзэл гэж байгаа. Тэгэхээр дарматагийн үзэл гэдэг нь юу юм бэ гэхээр юмс үзэгдлийн үнэхэрийн мөн чанарыг таних үзэл. За энэ бол нирваны үзлийг хэлж байгаа. За дараа нь гуравдугаарх нь юу юм бэ гэхээр өөрийнхөө ухамсарыг буюу регба гэж нэрлдэг өөрийнхөө оюун ухааныг таньсан үзэл гэж байгаа. За тэр нь юу гэсэн үг гэхээр өөрийн ухааныг таних, оюуныг таних нь маш чухал аа. Эдгээр бүгд үсэл дотроос хамгийн чухал нь тэр. Учир нь юм бэ гэхээр зэрэг үүн дээр өөрийн ухааныг бурхан хэмээн танихад хамгийн чухал. Өөрийн сэтгэлийн уг язгуур бол бурхан юм аа гэдгийг таних хэрэгтэй гэж айлтсан байдаг. За ингээд цаашлаад одоо хамгийн энэ хүү очрын 8 гүрд бол анхан дугаарт нь үзэгдэл хоосон хоёр ялгалгүй болох юм бол үсэл нь гүм болсон буй гэж айлтсан байна. За тэгэхээр энийг юу гэж тайлбарлаж байгаа нөхөд цаашлаад Милрав богд айлтхтаа үзэгдэл бүгд хоосон мөн үзэгдэл бүгд худлаа мөн алдаатай байдгаа гэсэн үг. За дараа нь дарматагийн үзэл гэж юу хэлж яаг вэ? Бүхэл ертөнцийн гэж өөрийн бид хураагддаг мөн хумхийн тоос болж өчүүхэн хэсэг бүхэн бүрдэж өөрт хураагддаг бас хожим тэр хураагдсан задардаг замтай гэж. Энэ бол ертөнцийн зам юм а гэж айлтсан байна.
За тэгвэл бидний энэ насан эдэлж байгаа зовлон ч гэсэн хураагдаад хураагдаад эдлэхээс аргагүй болж эдлэгдэг боловч эцсдээ тэрхүү зовлон задарч хоосон болдго юм аа. Жишээлбэл юмс эхний агшинда үүсээд мөн хураагдаад хоёр дахь агшинда эвдэрч задарч мөн хоосордог. Тэгвэл юмс оршдог ч гэсэндэ яг үнэн чанартаа эцсдээ бүгд хоосордог юм жамтай. Энэ бол үзлийн эзэн болно л гэсэн үг. Би өөрөө гурван ертөнц бас мөнх бос юм аа. Юу ч үнэн бишээ. Элб мэд оршино гэж маш сайн ухаарах хэрэгтэй гэж айлцсан байна. Үзэл энэ мэд баттай болох юм бол юмс хоосон чанартай бас мөнх бос гэдгийг таньна. За энэ дээр одоо бурхтын айл түр байдаг 40 тамжид мэрдэг аа гэж хурж үйлдсэн юмс бүхэн мөнх бус байдгаа гэж хэлсэн. Хоёрдугаар хан бол сагжа тамжид дуунл баа буюу цувирсан амтан бүхэн зовлонтой байдгаа гэж хэлсэн. Гуравдугаар хан бол чой тамжид тагмид баа буюу одоо юмс үзэгдэл бүхэн өөрийн эзэн бий гэж байхгүй гэж. За дөрөвдүгээр нь юу юм бэ гэхээр нянглан дава шива баа буюу гагцгүй нирванд хүрэхэл хамгийн дээд амгалан юм шүү гэж альцсан байдаг. За тэгэхээр эдгээр дүрийг маш сайн ухаарх нь хамгийн чухал аа. За энэ үед бас үзэл гэдгээр юг альж яах гэхээр юмс бүхэн элд мэтэ гэдгийг маш сайн ухаараарай гэсэн үг. Бодсодын 37 гарын авлагын 22 дахь авлагт гарын авлагт альцсан байдаг. Үзэгдэл бүхэн өөрийн сэтгэлээс гардаг тул үзэх үзэгдэл үзэгч эзэн хоёр хоосон чанартай гэж ухаарх нь бодсодын явдал мөн гэж айлцсан байдаг. Тэгвэл үзэгдэл өөрийн сэтгэл өрөө хоосон чанартай маа гэдгийг ухаараа. За мөн өөрийнхөө сэтгэлийг байгаль язгуур сэтгэлийг л үнэхээр сайн ойлгох юм бол бүхэл юмс үзэгдэл самсара болон нирвана хоёр аль аль нь ямар ч ялгаагүй адилхан гэдгийг ухаарна. Өдрийн цагийн үзэгдэл шүнийн цагийн зүуд хоёр ижилхэн юм аа гэж Медра Убагд айлцсан байдаг. За дараа нь хоёр дахь нь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг дараагийн өгүр дуулын хоёр дахь нь өдөр зүуд хоёр ялгалгүй болбос үлэмжийн бясалгал мөн болсон буй гэж. Өдөр зүуд хоёрыг яаж ялгалгүй болох вэ гэхээр ингийн ухаантай хүмүүс эглийн хүмүүсийн хувьд зүуд гэдэг чинь зүуд юм чинь худлаа гэж үздэг. Өглөө сэрэнгүүт тэр зүуд сэрэхэд алга болсон учраас зүудийг үнэнд барьдаггүй шүү дээ. Харин өдрийн амьдрал хань амьдрал юм чинь энэ үнэн бодтой гэж итгэсээр байдаг. Тэгвэл энэ л юмсын үнэн бүтсэн гэж бодоод алхаг бодлыг төрүүлээд байвал түүнийг үнэнд барьсаар байх болно гэсэн үг. Тэр мэтлэн бардын үзэгдэлд бид нар ихэн умайг дахин хайгаад тэгээ түүнийг олоод хүн болж төрөөд мөн хүн болсон төрлийг авахын эхлэл нь тэр болтгоо гэж. За энэ мэтлэн яг л хүний нэг шүний нэг яг л хүний нэг одоо нэг шүний амьдрал гэдэг бол ерөөсөө л нэг л насны амьдрал байтгаа гэж. Нэгсэндэ юу гэсэн үг вэ гэхээр зэрэг эдгээр бүгд нэг шүний амьдралч бай, нэг насны амьдралч бай, нэг өдрийн амьдралч бай, бүхэл нэг насны амьдралч байсан. Энэ эдгээр юм цаад утга нь бол бүгдээр нэг л адил болдог. Жишээлх юм бол хүн энэ яваа насанда насыг төгсгөөд эцэст нь яг өгөхийн цаг ирэхэд бардын үзэгдэлд өөрийн сүнсний ухамсар сэрнэ. Тэр цагт миний урдын амьдрал бол нэг шөнийн зүуд байчаа гэх юм мэднэ. За ингээд бодохоор зэрэг сайн бодох юм бол энэ карма буюу үүлийн үрийн багчиг гэж нэрлдэг үүлийн үр болон багчиг гэдэг нь авьяас гэсэн үг. Тэр дадал гэсэн үг. Тэрхүү дадлаар бид нэр шидэгдэж дахин хүний төрлийг авдаг. Бид өмнө ч гэсэн тэр мэтлэн хүний төрлийг авсан. За ингээд бодох юм бол хүний нэг нас гэдэг бол цөгцтэй зултай ижилхэн. За цөгцөндөх тос нь үүлийн үртэй ижилхэн гэж.
За харин тэр асч байгаа гал гал нь одоо зуулын гал гэх юм уу? Зуулын гэрэл гэдэг нь юм бэ гэхээр бидний энэ насны сүнсний ухамсар юм аа гэж. Тийм учраас харин сүнс бол асаж буй зуулын гэрэл гэгээ юм аа. Энэ насны төгсгөл гэдэг нь бидний үүлийн үр, амьд цагийн үүлийн үр төгсгөд хамтдаа төгсөж үгүй болдог. За бид юмсыг энэ насыг ч гэсэндэ урт удаан гэж боддог. Гэвч бүгдээрээ төр зуурынх мөнх бус байдгаагч. Өгөхийн цагта бүх юм нэг шөнийн зүуд байсныг мэдэх болдгоо гэж альцсан байна. Үхэхийн цагт бүх юм урвуугаар иргдэг, тэр цагт мэдхэд бүх үйл ард хоцорсон байдгаа гэж. Тиймээс өдрийн цагийн амьдралч зүуд мэд хоосон хожим үхэхийн үед ч гэсэн бардын үсэгдэл гинтхэн урган гарч ярддаг. Тэр цагта дахин шинэ өдөр, шинэ амьдрал хизээж ирэхгүйгээр алга болсныг мэддэг. Үүнийг сайн ухаарч үзлээ болгож чадах юм бол санамсар болон мэдрэмсэртэй байж ухаантайгаар энэ насаа хуян хураж өнгөрөөгөөд сайн буйныхаа үрийг эдлэхэн дамжиггүй. Хизээ энэ амьдрал зүуд байсныг мэд хэвэ гэвэл гурав дахь бардад л мэддэг. За үүнд эхний бардад гэж одоо нас барсны дараагийн амьд тавьсны дараа эхний бард шууд үргэлжилж байгаа. За эхний бардад бол бид нар дармакая буюу одоо тэг гайхамштай сэтгэлийн мөн чанар болсон бурхны лагшин гэдгийг ухаарах юм бол их амар амгалан тэгш чанарын оршихуйг тэгш чанарын оршихуйг тэр цагт нь мэдээд мөн таниад их гэрэл гээгэнд уусаж шингэнэ. За энэ мэтчлэн их гэрэл гээгэнд дуусах юм бол дармакая буюу номын лагшингийн утгыг олоод тэндээсээ төгс гэгэрлийн утгыгт хүрдэг гэж. А тэг төгс гэгэрлийн утгыгт хүрж байгаа нь бурхан болж гэгэрч байгаа юм аа. Дараа нь хоёр дахь бардо байгаа. Хоёр дахь бардод яаж юм хэр самбокая буюу төгс жаргалынгийн бурхтын зүрийг үздэг. За тэгээ энэ үед хоёр дахь бардад төгс жаргалынгийн бурхад амьрлангуй зүрээр үзэгдэнэ. За тэгээ хэдэн өдрийн дараа хэлн зүрээр бас бурхтууд үзэгдэнэ. Энэ мэтлэн 40 хоногийн дотор 100 бурхтаа үздэг. Амьрлангуй бурхт болно. Догшин хэлнтэй бурхтууд нэг нэг өдрөөр ээлжлэн үздэг. А хэрвээ амьд тахуй цагта тэдгээр бурхтын бясгал бүтээлийг уншиж, бүтээж байсан, тарныг тоолж байсан тийм бодголын хувьд тэдгээр бурхантайгаа нэгдэж бас төгс жаргалынгийн утгыг олж бурхны оронд төрөх боломжтой. Эдгээр бүгд 2-р бардад болж өнгөрдөг. За түүний дараа 3-р бардо гэж байгаа. Тэр 3-р бардо эрхийн цагт юу болвоо гэж ангайддаг, мөн алмаардаг, гайхах цаг бас ирнэ шүү гэж. Хэдийгээр 100 насыг зоглоод нас барсан ч гэсэндэ тэрхүү 100 жил эцсийн мөн чанартай ганцхан шөнийн зүуд байжээ гэж тэрхүү 3-р бард тухаарна. Тиймээс 3-р бардад сайн анхаарах хэрэгтэй. Түүнд маш сайн суралцах нь хамгийн чухал. Хэрвээ бясалгал сайн бол нэг болон хоёр дахь бардад үзэгдэл хоосон чанар гэгийн гэрэл мөн ядан бурхныг үүсгэхэд мөн ядан бурхны үүсгэл болтон төгсгэлийн зэргийг маш сайн дадуулсан байх юм бол тэрхүү үүсгэл болтон төгсгэлийн зэргийн буйнаг тэр буйны хүчээр өөрийнхөө сэтгэлийг ухаарад зовлонгоос гэтлээд бурхан болж чадна. Харин 3-р бардад буюу
гурт бард одоо сэрдвийн бард ч юм уу тэр гурт бард идэрх үед би гих атхаг эргэн ирээд би юу болоод байна ма надад юу тохиолдоод байна вэ гэж маш их гайхна. А тэр гайхшиг төрж байгаа тэр цаг хугацааг бол гурав дахь бард уу юу? Тэр хүү гурав дахь бард руу шилждэг. Тэр үед бардын үзэгдэл тодрон гарч ирнэ гэж байгаа. За энэ мэтлэн энэ очрын гүр дуулын хойд холх өдөр болон зүүд хоёр ялгалгүй болвоос үлэмж бяцлал мөн босон буй хэмээх нь энэ эдгээр номуудыг хэлж байгаа маа. За энэгээ гурав дахь нь юу юм бэ гэхээр зэрэг амглан хоосон хоёр ялгалгүй болвоос явдал нь гүн болсон буй гэж альцсан байна. За тэгэхээр үүнд бидний 6 мэдрэхүй гэж байгаа. Тэрхүү 6 мэдрэхүй биднийг тааламжтай болохоор тааламжтай болоод тэгэхээр жаргалыг хүсдэг болтно. А харин өвчин тааламжгүй гэж байгаа юм л да. Өвчин зовлон тохиолдох үед тэрхүү 6 мэдрэхүй бол бидний сэтгэлийг зовлон руу хөтлөдөг. Өвчин тохиолдоход бол одоо биеийн зовлон ярьж зовлон руу хөтлөдөг шүү дээ. Жишээлбэл даарах үед дулааныг хүссэн. Гэвч дулаан газарт ирсэн ч гэсэн сүулдэ хэтэрхий дулаан болоод ирвэл бие халууцаад эргээд хүйтэн сүрнийг хүсдэг. Тэр мэт сэтгэлд үргэлжийн шунал хүсэл эсвэл дургүйцэл мөн түлхэлт эсвэл татал эдгэр бүгд үүсээд элдв тааламжтай биднэр илүүсээр байдаг. Түүний цаана өөрийн үнэн мөн чанартай сэтгэл оюун ухамсар байсаар байдаг. Тэрхүү үнэн ухамсар яг л тэнгэр болон огтруу мэт юм. Учир нь үнэн эсвэл үхэл гэдэг нь үнэн бөгөөд за тэр нь түүний цаана л төрлийн нэгэн төрлийг авах зайлшгүй шалтгаан бий болтгоо гэж. За өмнө Саманда Бадра бурхны айлдвэрт байдаг. Хэдийгээр тааламж болон дургүйцэл хоёрын чандад өөрийн ухаан буюу Ригба оршор байдаг юм а гэж альцсан баг. Тэр нь яг л тэнгэр болон огтруу мэт түгээмэл бүх мэдрэхүйн цаад чандад оршиж байгаа тэр сэтгэлийг Ригба гэж нэрлэж байгаа. Ригба өөрийн жинхэнэ бурхан язгуурыг Ригба гэж хэлж байна. За тэр мэтчлэн тэрхүү үнэлэхүй чанар болсон Ригба буюу өөрийнхөө сэтгэлийн үг язгуурыг чанах юм бол таних юм бол Дева Чимбо Иши буюу их амгалангийн дээд болсон бил билгүүнтэй учирдаг. А тэрхүү бил билгүн өөр ажилтэд юм аа. Учир нь тэр нь өөрөө хоосон чанартай. А тэр мэтлэн өөрийн сэтгэлийн уг язгуур чанартай аль болох удаан оршиж бясалгаж чадах юм бол тэр нь өөрийнхөө сэтгэлтэйг нэгдэж байна л гэсэн үг. Мөн түүнийг үг шилтгөхээр байгаль язгуур сэтгэл гэж нэрлэдэг. За тэр мэтлэн байгаль язгуур сэтгэл бол өөрөө бохирддаггүй. Хизээж бохирддаггүй. Бас түүнд оршиж байгаа элдв янзын бодол сэтгэл оршиж байгаа бодол тэр бодолд үнэхээр түртхгүй болсон байдаг. Тэрхүү бодлуудыг маш асар ариун болгож ариусгасан
маш цэвэрхэн тунгалаг тэр сэтгэлийг л бурхан чанар гэж хэлж байгаа юм аа. Тэрхүү сэтгэлд ямар нэгэн засвар гэж үгүй. Яг л далайн давлгаа мэт элдвийн бодлууд сэтгэлд төрсөн ч гэсэндэ эргээд бид нар сэтгэлдээ уусдаг. Тэр мэтчлэн сэтгэл дуус нэгдэх болдгоо шүү гэж альцсан. За шилдэ далайн давлгаа гэдэг бол далайн өөрийн усных нь мөн чанар. Хэдийгээр тийм боловчгийг салхины үсээр тэдгээр давлгаа далаа бол давлгаалдаг. Гэвч тэр давлгаа бол эгээд хаан нотх байх гэхээр буцаад ус руу далайн ус руугаа шингэдэг. Тэр мэтлэн их ажилтд болон хоосон чанарын сэтгэлийг өөрийн сэтгэл мөн гэж ухаарах юм бол тэгж таних юм бол эцэст амглан хоосон хоёр ялхалгүй болж чадаад явдал нь маш гүн босон буй бол хэмээх энхүү судартай нийлэх болтгооч. За тэгэхээр цаашлаад явдлын эзэн болвол дөрвөн их йогийн баг зэрэгт хүрээд сэтгэл цацралаас хагасхийг үздэг. Тэгэд нэгэн амт химээх йогийн эхний баг төвшингийн эдмийн хэмжээнд нь хүрч чадна гэж. Бясгал бүтээлд мэрэгэн аргыг олох юм бол явдлын эзэн болно гэсэн баг. За тэр юу гэсэн үг вэ гэхээр зэрэг явдлын эзэн гэж юу хэлж байгааг нь энэ бол маш чухал үг юм байна. За тэр яаж бүтдэг вэ гэхээр шил зовлон амглан дуруулна гэж юу хэлж байгааг нь Нисванисийн сэтгэлийг бэлэг ухаанд уруулна гэсэн үг. Бэлэг ухаан болгоно гэсэн үг. За тэгвэл бэлэг гэж юу хэлж байгааг нь энэ бол бурхан чанарыг хэлж байгаа. А бурхан чанар нь өөрөө юу гэсэн үг вэ гэхээр бэлэг гэсэн үг. За мөн төвчлэн кембо цүлтэм жамцоо гэж гэгэн байсан. Тэрхүү гэгэн алдах та. Лам багшийнхан альдрыг эргээд санах юм бол хэн бүхэнд энхүү бурхан чанар байна гэдгийг ухаарна. Тэрхүү бурхан чанарыг бол төвшин шигний нимбо буюу төвчлэн заларсан бурханы хувь ямар нэгэн амтан бүхэнд бүгдэнд нь тэгшхэн байдгаа гэж альцсан баг. Тэр мишрийн Нисванстай сэтгэлийг харах юм бол жишээлбэл уур гэж зовлонгийн их үүсвэр юм байна гэдгийг харж чадна. А тэр мишрийн шунал тачаал гэдэг нь бас эндүрдийн их үүсвэр болтгоо. Тиймээс тэдний уг хөрөнгө нь үнэн чанартай их амгалан девачин боши буюу их амгалангийн их бэлэг бэлгүүн болตก. Чандын бэлэг ухаан болно гэсэн үг. Учир нь уур төрөхд тэдгэрийг барихгүй болตก гэж байна. Яг тэгвэл тэдгэр уур үнэн гэж бодёсо бодохгүй байна. За тэр мэтлэн бодгоо. Тэгэн бол шууд угийн мөн чанарыг маш сайн харж чаддаг болно гэж. Тэгээс сэтгэлийн угийн мөн чанар яг юу юм бэ гэдгийг харна. Тэгвэл тэр нь хоосон чанартай байдаг. Тэр мэт Нисванасын таван хорт сэтгэлч гэсэн таван их бэлэг бэлгүүн болж хувирч чадна гэж. Тэр мэтлэн ариусын сэтгэлдээ эзэн болвол маш их сэтгэлд одоо ажилтд төрдөг. Тэрхүү сэтгэл ажилтны хүч бол хоосон чанар маа гэж. Хоосон чанар өөрөө бэлэг бэлгүй юм шүү гэж альцсан байна. Сэтгэлийн үгийн байгаль язгуур чанартаа өргөж орших хэрэгтэй. Тэр нь өөрөө ажилтд ихтэй. Учир нь хоосон чанарт юу ч баригддаггүй. Хоосон чанар өөрөө сэтгэл байдаг гэж. Түүнийг л нэг агшинд тэрхүү цуглуулгыг нь
За түүнийг үуч хэлж ийн хэр зэрэг саний хэлсэн сэтгэл өөр ажилттай гэдгийг цаа дутхан сэтгэл өөр хоосон чанартай гэсэн. Хоосон чанарт ямар нэг бодол баригдахын боломж баригдах боломж байхгүй шүү дээ. Хоосон чанар өөрөө сэтгэл юм. Түүнийг л нэг агшинд ухаарж аваад бэлсэх юм бол цугларан аварах бодол бүхнийг өөрийнхөө бэлэг ухааны ажилтны хүчээр гэтлгээд чөлөөлөх тийм мэрэгэн арга мөн болоо гэж альцсан байдаг. За үүнийг ухаар бол сайн явдлын дээд хаан болно гэж альцсан байгаа. За дараагийн шат номд юу гэж нэхэхээр энэ болон хойд хоёр ялгалгүй болгоос ахуй ясны гүм босон буй гэж альцсан байгаа. За тэгвэл тэрийг юу гэж тайлбарлах вэ гэхээр ер нь үнэлхүү зовлон гэж юу юм бэ гэж. Үнэлхүү зовлон бол үхлээ сайх зовлон байдгаа гэж альцсан байгаа. Үхлийн зовлон гэсэн үг. Харин хэн бэ? Өөрийн сэтгэлийн үг язгуурыг одоо үнэхээр байгалийн сур сэтгэлээ бурхан гэж таниулж ухаарах юм бол биел үүсэх ба сэтгэл хизээж өгдөггүй гэдгийг мэднэ. Мөн жоо жигдэн сумгийг альцсан байна. Самсарагийн зовлонгийн далаа гэж юу вэ гэхээр ердөө өөрийн бие юм байна да гэж альцсан байна. За тэгвэл түүнийг одоо сайн задлаад үсэх юм бол юу гэсэн үг вэ гэхээр бидний өөрийн бие бол 12 шүтэн барьт хугаас бүрдэж бий болсон. Үүнийг сайн ухаарах хэрэгтэй. Хэрвээ өөрийн байгаль язвар сэтгэл буюу бурхан сэтгэлийг таниагүй тийм хүн байх юм бол тийм бодгол байвал бидний бие үхэхэд юу болж байна гэсэн юм алмаарсан бодол бол бардын буюу зурдын үсэгдэлд дахин төрдөгөө гэж. А тэр мэтлэн тэгж бийг бодсон энэ гимээсээ болоод айх сэтгэл улам их болно. Харин өөрийнхөө байгаль язвар сэтгэлийг таньсан тэгж ухаарсан хүн бэлсгдэг хүнд энэ нас хойднаас хоёр ялгаагүй гэдгийг мэдэрнэ. Учир нь сэтгэл өөрөө огтруугүй мэд бас өгдөггүй гэж ухаарч чаддаг аа гэж. За энэ мэтлэн багшнараас үнэхээр ин сэтгэл гэдэг огтруугүй мэт юм уу гэж асуугаад үзээрэй. Тэгвэл бүгдээрээ тийм гэж л хариулна. Тиймээс эцсийн шийдвэрийг та өөрөө гаргах ба хэрвээ сэтгэл тань эргэлзээд байгаад байх юм бол эргэлзээ байсаар байх юм бол элдв шулмын үр боловсрох эхний алхмыг хийсээр байх болно гэж. Юу гэсэн үг гэхээр зэрэг энэ элдв бодлыг яг л үнэн бариад байх юм бол тэр Несванс дахин төр гим алдааг бий болгоод идэх шүү гэж альж. За дараагийн шат номонд юу гэж нэхэ огтргүй сэтгэл хоёр ялгалгүй болох юм бол номын бий буюу номын лагшин гүн босон буй гэж альцсан баг. За энэний утга юу юм бэ гэхээр энэ хөө номын утга бол юу юм бэ гэхээр номын бий гүн болж буйгийн шинж юм аа гэж. За хэрвээ огтргүй болон сэтгэл хоёр ялгаагүй гэдэг нь юу гэж за тэгж юу гэж ойлгох вэ гэж юм л да. Тэгэх юм бол гар утс болон цахилгаан эрчим хүчээрийг сайн санах хэрэгтэй. Гар утс гэжийг хэдийгээр одоо орчин үеийн ч юм уу маш их олон үйлдэл функцтэй боловч яг үүндээ цахилгаан энерги байхгүй бол тэр гар утс бол ажиллахгүй шүү дээ. Тэрнтэй адилхан огтргүй сэтгэл хоёр ялгалгүй юмаа сайн бодож бэлсгэж чадвал номын лагшин буюу номын бий гүн босон буй гэж альцсан байна. Дангад цаашаа цахилгаан эрчим хүч бол хаас айгүй байна. Бүхэл усад байна. Цахилгаан эрчим хүчийг огтргүй мах бодоос ангид авч үзэх аргагүй маа гэж альцсан байна. Хэрвээ миний утас эвдсэн тохиолдолд
хэдийгээр миний утас байхгүй ч саядгаас ч юм хүчвэл явдгаар явсаар бусдын утасыг сэнгэсээ байх болно. Тэрхүү эрчим хүчвэл байсаар байх болно. Бусад хүмүүс Бусад хүмүүс тэр мэтчлэн элдв зүйлийг үйлдвэрлэсээр байх болно гэж альж байгаа. Тэр мэт сэтгэл гэдэг яг л цаглагаа эрчим хүчтэй адилхан. Өөрөөс гурван гарсан гурван их ертөнц гэж номонд хардаг л да. Жишээлх юм болоо то Мажикла яа ч юм уу бусад нуус тэрний номуудад айлтсан байдаг. Өөрөөс гарсан гурван их ертөнц гэж. За түүний жува жигдэн сумгийн айлтх та. Үүлийн үр үйл эхлээд үйл байна. Түүний дараа заавал үрийг эдэн тэгээд үр байгаа. За мөн тэр үүлийн үрийн нөлөө гэж байгаа. Эдгээр бүгд бол өөрийн сэтгэлийн агшин агшны бодлуудыг хэлж байгаа юм л та. Тэгвэл жоо жигдэн сумгийн маань юг залсан мэхээр үүлийн үр төлөөс гихч өөрийн сэтгэлийн агшин агшны бодлууд юм аа хэмээн айлтсан байдаг гэж. Тэгвэл тэр юу гэсүг вэ гэхээр зэрэг сэтгэлд бодол ирэхгүй түүнийг барьж авбал тэр нь үйл болоод дараа нь үйлдэл болоод эцэст нь үрийг нэдэлдэг. Тэр мэтэр л Харва ертөнцийн горва гэж дүнгөр горва дүнжин 20-ын цанд нэг өдөр манддаг нөгөө өдөр нь буурдаг гэдэг бол энэ харва ертөнцийн мөн чанараа. А тэрнтэй адилхан бид нар сайн бодох юм бол өөрийн сэтгэлийн агшин агшны бодлууд юу юм бэ гэдгийг маш сайн таних нь хамгийн чухал. А тэгвэл тэдгээр бодлуудыг сайн ажиглах юм бол тэдгээр бодлоодыг бид барьж аваад байгаа учраас үүлийг бүтээх анхны суурь тавигддаг. Дараа нь тэрхүү үйл нь үйлдэл болдог. Бодиттой үйлдэл. За биеэр юм уу, хэлээр юм уу, эсвэл сэтгэлээр үүдэх юм нүг үйлдэл болчтой. Эцэст нь тэрхүү үйлийн үрийг нь заавал эдэлдэг гэж хэлсэн байна. Тэр мэтэр сайн харах юм бол бид өөрсдөө энэ мэтэр хорвоо ертөнцийн маш сайн харж байгаа бислэх хэрэгтэй гэж альцсан байна. А тэр мэтлэн хорвоог бид өөрснөө үсгэдэг юм а гэж альцсан байна. Ягаад гэвэл нөгөө үйл үрийн гимээс болтгоо гэж альцсан байна. За жишээлбэл хөрсөнд оршиж байгаа хөрсний гадаргуу дээр оршиж байгаа мөн хөрсний гүнд оршиж байгаа гэсэн эдгээр газрууд оршиж байгаа ус бол өөрө байгаль дээр оршиж байгаа тэр цагт хизээч бохирддаг бай. Харин ч тэдгээр ус хадаад халуун өдөр нь хадаад тэгээ эргээд ууршаад үйл болоод эсвэл манан болоод за эргээгээд бидэнд бороо болж орж ирдэг. Бороо чиг дулаан чиг болж орж ирдэг. Тэр мэтлэн тавхан махад хизээч өгдөггүй. Тэр мэт гар утас чинь эвдэрсэн ч гэсэндэ энерги бол өгөхгүй шүү дээ. Цагаалгаа энерги байсаар байх болно. За мөн тэрнтэй адилхан санжид болон буюу удагч цаа явдлын өрөөл хэмээх судалт тайлцсан байгаа. Дармакая буюу одоо номын чанарын агаар гэдэг бол юмс үсэгдэл. Юмс бүхэн байдаг юм аа. Мөн түгээмэл орших гэж буй. Мөн цаашаад окторгуу махуудад багтахгүй тийм нэгч зүйл гэж энэ хорвоо дээр байдаггүй. Жишээлбэл төмрийг зүг нуглаа гэхэд окторгуу махад хэрэгтэй. Тэгээд тэр нь окторгуу махад гэдэг нь цаана бидэнд орон зай болж байгаа шүү гэж. За мөн тэр мэтлэн
Тиймэрхүү төмөр бахвад бидний өдөө оршуугаас байхгүй замун төмөр бахвадын тухай элдвэн зэн бодлоодыг одоо өөрийн сэтгэлээс гаргасан ч гэсэн дээ Тэрхүү түн махуудад ч гэсэндээ энэ окторгийн орон цай буюу тэр окторгийн махуд орсоор байдаг юм аа. Бидний биед ч гэсэндээ тэр төмөр махуд бас байгаа. Жишээлбэл цуснд бол энэ тав махуд тавлаа орсож идэг. Тийм учраас окторгийн махуудад багтахгүй зүйл гэж байдаггүй. Ангид бодох юм бол тэр мэд хоосон чанар гэж юу юм бэ гэхээр зэрэг Саманда Баатар бурхныг хэлж байгаа. Гүндүү самбуу бурхан. А тэгвэл тэр Саманда Баатар гэж бүх гимээс хагцсан асар ариун хэрэггүй ариун гэсэн үг юм а. Тэгвэл сэтгэлийн уг мөн чанар бол яг тэрнтэй адилхан бүх гимээс хагцсан асар ариун байдаг. Мөн Саманда Баатар гэж окторгүй махвыг хэлнэ. Мөн хоосон чанарыг хэлж байгаа. Саманда Баатар гэж бас Дармакай хэлж байгаа. Дармакая буюу номын лагшин хэлж байгаа. Түүнээс л самсара болон нирвана хоёр аянда бий болдгоо. Тэр мэд бодох юм бол жишээл бидний биеийг зүүгээр хатглаа гэхэд тэр газар дангаар өвддөггүй. Харин бүх бие өвддөг. А түүнийг мэдэрдэг. Түүний дараа мэдрэмжийн хариу үйлдэл болоод түүний нотлогоо болоод Тэр хатгсан газраас цус гоочдөг шүү дээ. Тэр мэд окторгүй махвад бүхэнд шингээстэй байдаг. Бурхан багш айлтгахдаа хүний нэг л энэ бие махвадад бүх махвад багтдаг аа гэж айлтсан байдаг. Гал шороо, уус, хий, окторгүй төмөр гэх мэт эдгээр махвадад бүгд багтдаг аа гэж айлтсан байна. За тэр мэд оршиж байгаа тэр цогцоос тэр мах бодийн бүрдлээс бидний бие үсэж байгаа. Эндээс дүрсийн цогц бий болж байгаа. За түүнээс үүлийн үрийн учир шалтгаанаар мэдрэхүй үсдэг. За тэрхүү мэдрэхүүн цаашлаад хурам мэдлийг үүсгдэг. За тэрхүү хурам мэдэл нь цаашлаад хурам үлдэхийг. За тэрхүү хурам үлдэхүүн цаашлаад намшээ буюу сүнс тэдгээр бүгдийг багтаадаг гэж. Гэвч тэдгэрийн эцсийн мөн чанар бүгд хоосон чанартай байдаг. Яг л элб мэд зэрэглээ мэд бүх юмс төр зуртаал хурж бүрдэж оршдог. Эхний агшинд юмс байдаг дараагийн агшинд нь үгүй болдог. Тиймээс байгаль язгуур сэтгэл гэж яг л окторгүй мэд хоосон чанартай байдаг. Сэтгэлийн байгаль амглан Тэрхүү мөн чанарыг таних юм бол тэр оршихуун өөрөө Дармака юм аа. Бүхнийг айлдагч Лончин Арабжимба гэгэнтэн айлдахта өөрийнхөө Ригба буюу жинхэнэ ухамсарыг Дармакая буюу доо номын лагшин гэж ухаарах юм бол түүнээс дээш ухаарах суралцах ном үгүй гэж айлдсан байдаг. Хэрвээ нэгэнтээ өөрийнхөө байгаль язгуур сэтгэлийг Танж ухаарах юм бол түүнээс дээш сурах зүйл үнэхээр байхгүй. Мөн Милро Богд альцсан байна. Бэлэг бэлгүн гэж юу хэлж яаг нь өөрийнхөө сэтгэлийн байгаль язгуур чанарыг ухаарвал түүнээс өөр бэлэг бэлгүүнийг бэлгүүний барамита гэдэг хэмээх нь үгүй гэж альцсан. Тэгвэл юу вэ гэхээр бэлэг бэлгүн гэж өөрийн сэтгэлийн уг язгуурыг хэлж байгаа. За шилбэл бид нэр гурван янзын нэрг нэрлдэг Дармакая буюу номын лагшин гэж нэрлэж байгаа. Мөн бэлэг бэлгүүн гэж нэрлэж байгаа. Мөн байгаль язгуур сэтгэл гэж нэрлэж байгаа. Тэгэхээр эдгээр бүгдийн цаад утга бол нэг л утгатай. Нэг л зүйлийг хэлж байгаа. Нэг хүний гурван нэртэй адилхан. Нэг хүн залуудаа нэг нэртэй, дунд насндаа нэг нэртэй, өтл насндаа нэг нэртэй байдагтай адилхан шүү дээ. Замун түүнтэй адилхан хамаг амтан гэж юг хэлж яаг нь
А төвдөр Семжан гэж нэрлэдэг. Тэгвэл Семжан гэдэг нь утга нь юу юм бэ гэхээр Сэм гэдэг нь сэтгэл, Жан гэдэг нь түүний эзэн гэж. За тэгвэл үнийг сэтгэлтэн гэж нэрлэж байгаа. За тэгвэл тэр юу гэсэн утга вэ гэхээр аа тэр хамаг амтнд сэтгэл байна л гэсэн үг. За тэрвээ тэр сэтгэл байгаад бол тэр сэтгэл нь уран Саманда Бадра бурхан юм аа. За мөн Саманда Бадра бурханы хүчит ёроол гэж судар байгаа. Гүнд самбо молом гэж судар байгаа. Тэрхүү судар тайлхтаа хэрвээ өөрийн сэтгэлээ бурхан гэж таньвал та бурхан юм гэж айлсан байдаг. Бурхан гэж сэтгэлийн огтргуй чанар бүрдлийг хилж байгаа. Бүхэл юмс хурж үйлцсэн бүгд яг л ихтэй. Булингартаа ус мэт байдаг ба түүнээс болоод 6 зүйлийн хамаг амтан үүсэж бий болдог. За цаашлаа Дармакая бол бүх юмсийн эхлэл нь болдог. Саманда Бадра бурхны хүчит ёроол химээх судар тайлтглаа. Түүнд нэг л сүр, хоёр мөр, хоёр үр бүй гэж айлтсан байдаг. Тэгвэл тэр нэг сүр гэж юу хэлж яанэ гэхээр өөрийн байгаль язгуур сэтгэлийг хэлж байгаа. Сэтгэлийн үг язгуурыг таньчих юм бол тэр нэг сүр болдог. А тэр сүрээс цаашлаад хоёр мөр бий болдог. Хоёр мөр гэдэг нь юу юм бэ гэвэл самсара болон нирвана хоёрыг хэлж байгаа. За мөн түншлэн Дармакая буюу одоо номын лагшин буюу номын бий гэж нэрлэж байгаа. Тэгвэл түүний дарма гэдэг үг нь юу юм бэ гэвэл төвдөр бол чой гэсэн үг. Санскритээр дарма гэж. Дарма гэдэг нь барих гэсэн үг. За тэгвэл юу юм бэ гэвэл юмс үзэгдэл бүгд гэсэн тэр түгээмэл утгыг хэлж байгаа дарма гэдэг бол. Тэр нөөрэө суур болдог аа гэсэн. Тэгвэл 6 бэлэг ухаан гэж бэлэг барамета гэж юу хэлж яаг гэвэл сэтгэлийн маш ариусн төлөвийг л хэлж байгаа. 6 нисваны сэтгэл гэж юу хэлж яаг гэвэл сэтгэлийн босортож бохирдсон тэрхүү төр зүрийн төлөвийг хэлж байгаа. Түүнээс л 6 зүйлийн амтны язгуур бий болтгоо гэж айлтсан байдаг. За ингээ яг үнэндээ бүхэл юм яг нэг сууртай байдаг. Бэлэг бэлгүүн гэж байгаль язгуур сэтгэл гэдгийг нэгэн өөр нэрийг л нэрлэж байгаа нь тэр. Милра богд айлтгата. Өөрийн сэтгэлийн тунгалаг ухамсар яг Дармакая буюу огтргуй мөн чанартай. Бид түүнийг л ухарах юм бол бурхан бодтой юм аа гэж айлтсан байдаг. Тэр юу гэсэн үг вэ гэхээр зэрэг би болон босод хоёр ялгаатай гэж бодхоос л бүхэл юмс эхлээд байдаг аа. Харин тэр өөрийн байгаль язгуур сэтгэл буюу тэр жинхэнэ сэтгэлийн бодтой мөн чанартай бэлэг бэлгүн оршсоор байдаг. Тэрхүү бэлэг бэлгүн гэж юу хэлж яаг вэ? Үргэлжийн сэтгэлтэй хамт байгаа тэр гайхамшигтай ухамсрыг хэлж байгаа. Тэр оюуныг хэлж байгаа. Орчлонгийн эхлэлгүй цагаас бид нэр тэрхүү оюун ухамсартай хамт байсан. Түүнийг бэлэг бэлгүн гэдэг. Түүнийг бас намчин буюу бүхнийг алдах бэлэг бэлгүн гэдэг. Тэр нь бүх бурхтын бэлэг ухаан юм аа. Мэлра богд алдахдаа тэр 10 баримтын тухай ном сургаал байдаг. За тэгээд гадамбын олон гэвч нартай ном хайлцаж одоо 10 баримтын тухай тэдгээрт өөрийнхөө ухаарсныг мэл богдтой хариулсан байдаг шүү дээ. За тэрхүү ухаарлын гүр дуул дээрч бас гардаг. А түн дээр үгж альцсан мэхэд тэрхүү 10 баримтад Нисвансын гимийн уг гарвлыг л таних юм бол түүнээс өөр бэлэг бэлгүн гэж үгүй гэж альцсан байна. Тэр юу вэ гэх юм бол Нисваны сэтгэлийн үнэн мөн чанар нь өөрө бэлэг бэлгүй юм аа. Тэгвэл Нисванис бүгд бутарч затарч үгүй болно. Тааламжтай эсвэл тааламжгүй их мэдрэмжүүд эцсэдээ нэг болно гэсэн үг. Тэдгээр бүгд яг л төр зуур оршихыг мэднэ. Бодисдын 37 гарын явлагын хамгийн сүүлийн гарын явлага дээр бас айлтсан байгаа.
товчл болоо өөрийн сэтгэлийн төлбөгийг үргэлж ажиглаж харж байна гэж айлцсан. Түгэл сэтгэлийн байдал гэж юу хэлээд байна гэвэл үргэлж санамсартай байхыг л хэлнэ гэсэн үг. Юмсын үнэн бүрдэл мэд оршихыг дандаа задлж ажиглан хараа гэсэн үг. Өөрийн нисванаас яаж бэлэг бэлгэн болох вэ гэвэл бид нэр өөрснөө бислгаад мөн сайн ажиглаад үз. Юмсыг мөн өөрийн бодлыг маш сайн ажигла. Нисванысын яг мөн чанар юу юм бэ? Жишээлбэл уур гих мэт авир төрөх юм бол тэр бол яг л дэгуранс буюу одоо хилэнц торхоо мэт эсвэл могоо мэт гэж харж чаднаа. Тэгэд ихний ээлж нь тэднийг үнэнд бүү бариа. Сэтгэлээ бүү бузартлуул. Мэлрэв богд айлтхда. Несуанысын гим эргүү уг язгуурыг тайсан. А тэрхүү хумсраас өөр бэлэг бэлгүн гэж үгүй гэж айлтсан байдаг. Түүнийг ухаарвал үнэлхүү бислгал дадал бүтээл болноо хэмээн айлтсан байгаа. За цаашлаа тэрхүү бэлэг ухаан яг гал мэт юм аа. Эхлээд тэрхүү бэлэг ухаан багхан дүл мэт сүмэлцэн. Аажимдаа тэр бадран ассаар их гал болоод дүрлцэж асдаг. За бэлгүүний дагин нэгума гэж байдаг. Тэрхүү нэгума дагины тантрын номонд юу гэж айлтсан байхээр анхант нь тэрхүү бэлгүүний өчүүхэн дүл сүмэлцэх оч байхаас нь сайн ажиглал тэрхүү очийг сайн улалзуул. А тэр юугаар тэтгэх вэ гэвэл бодлоор тэтгэ. Тэгвэл тэр бодол гэдэг нь яг түлээтэй адилхан. А тэр асч байгаа гал гэдэг нь бэлэг ухаан юм. За тэр мэтлэн бодлоор улам тэр галыг дүржүүлэн асаах юм бол аажимдаа тэр нь санамсар мэдэмсэр болно гэсэн үг. Тэгээд тэр нь аажим аажимдаа улам хүчтэй болж аснаа. Эхлээд баг өчүүхэн бодлууд сэтгэлд ирэхэд бэлгүүний галыг сүргүүлэн тавь. Аажимдаа ямар ч бодол сэтгэлд ирэхэд төвөггүй шатаах бэлгүүний сайн галтай болж чадна. Тэр гал юугч үгүй болгож устгаад яг л бурхны бэлгүүний гал болж батрах болно гэж айлцсан. Аажимдаа нисванысын тэр мэд түлш мэд тэр мод багсаар багсаар үгүй болоод бүгдээрээ гал болно гэж. За шил бид нэр галд модыг хийдэг. Тэгээ хэсэг ухсааны дараа тэр мод шатаж үгүй болж бүгдээрээ гал болсон байдаг шүү дээ. Тэрнтэй адилхан бэлэг ухаан хурц болох тусам тэр орж ирж байгаа бодол болгоныг шатааж үгүй болоодаг. Мелрав богд айлтсан байгаа. Мөн гадамын гівш нартаа тэр 10 баримтын тухай мэтгэлцэж сүулт нь сайхан ухаарлын гүр дуулыг айлтсан. Тэрхүү гүр дуунд юу гэж айлтсан бэхээр нисванысын үнэн мөн чанарыг танихад танихаас өөр бэлэг бэлгүүний төгөлдөр чанар гэдэг үгүй юм аа гэж айлтсан байна. Тэгвэл 6 баримтыг Мисрав богд эхлээд айлдаад дараа нь 4 баримтаа болох хүчний баримт, аргын баримт, ерөөлийн баримт, бэлэг бэлгүүний баримт дөрвийг нэмж айлтсан. Ингээд бүгдээрээ 6 дээр дөрвийг нэмээд 10 баримт болсон байна. Эдгэрийг Мисравын бомон дууллаас олж үзээрэй. Сэтгэлийн үгийг таньвал сансар болон нирван хоёр яг ижилхэн болдог, бас бүх бурхад нэг болдог. Дармакая буюу номын лагшин өөрийн сэтгэл хоёр нэг болдог. Тэр мэтлэн нэгээс олон олноос нэг болж эсвэл өөрийн сэтгэл бүгдээрээ нэг юм байна. Өөрийн сэтгэл бүгд хураагддаг юм байна гэдгийг ухаарна. Бүх юмс хоосон чанартай. Хоосон чанар гэж атгаг үгүй мөн атгаг үгүй гэдэг нь бэлэг ухааныг хэлж байгаа. Бэлэг ухаан гэж асар тунгалах чанарыг хэлнэ. Мөн асар ариун гэж үзэгдэл өөрөө юм шүү дээ. Сансар болон нирван хоёр үзэгдэл нирваны эдгэр ямар нэгэн үзэгдэл үзэгдэхэд аянда асар ариун болж ариусдаг. Учир нь тэдний үнэн оршихуй гэж үгүй. Тэр нь өөрөө дармака юм аа гэж альцсан байна. За дармака буюу одоо номын лагшин гэдэг нь өөрөө сэтгэлийн
маш амгалан чанарыг мөн сэтгэлийн их ухаантай их билэг билгүн чанарыг хэлж байгаа. Метрав багтын 10 баримтад энэ мэтлэн айлтсан байгаа. Тэдгээр бүгдийг сайн үзэж судлах хэрэгтэй. Замун цаашлаа 6 дахь нь жаргал зовлон 2 ялгалгүй болгоос говьдс сутаг гүм болсон буй гэж айлцсан байна. За тэгвэл жаргал зовлон гэж юу вэ гэвэл эцэстээ үзэл ариус бол бүхэл юмс жаргал зовлонгийн уг мөн чанар адилхан болж мэдрэгдэнэ. Жишээл Милрау богд айлдахдаа жаргал гэгч бодол зовлон гэгч бодол гэж айлцсан байна. Тэгвэл Милрау богд тэрхүү өндөр аглаг ууланд бислээд жаргал зовлон хоёрыг ялгаагүй гэж таньсны үр дүнд энэхүү дээдийн гайхамшигт орчрын гүр дуулуудыг айлцсан байна. Тэгвэл жаргал зовлон гэж юу хэлж байгааг нь үүлийн үрийн буюу сэтгэлд орж ирж байгаа агшин агшинны бодлын урсгалыг хэлнэ гэж айлцсан байна. Харин тэрхүү бодлыг асрал болон нэгүсэл болгож чадвал буян бүтдэг. Зарим хүмүүс айлцсан байгаа. Надад бухан хэрэггүй, ном хэрэггүй, бас шашин шүтдгвэ гэж. Өөрөөсөө шашин номыг холдуулдаг. Гэвч тэдгээр хүмүүст бусдын хайр инрэл хишиг эрэгтэй байдаг шүү дээ. Үндхий мөн чанар бол асрал хайрыг л хэлээд байна. Зовлон гэж юу вэ гэвэл уур, шунал, мунхаг гурвыг хэлж байгаа. Мөн зовлон гэж өөртөө шунах сэтгэлийг л хэлээд байна. Харин эсрэгээр хайр инэрлэл өөрт шунах сэтгэлийг ариусгах юм бол тэр нь буян болдог. Тэр мэт хайр инэрлэл гэж буйныг л хэлээд байна. А тэрхүү буян хураагцаар дараагийн төрлүүдтэй ч дамждаг. А тэрхүү дамжиж байгаа буйныг бид нэдэлдэг. Тэр буйч бас бидэнд идэлгддэг юм учиртай. Зарим хүмүүс баян буянтай ч гэсэндээ амг дээлэнгүй зан аварын ихсээ тэрнийхээ гэмээс болоод буйнаа гүвж буйнаа багцдаг. Тэгээд эргээд зовлонтой мөн хуурж болдог шүү дээ. Зарим хүмүүс залуудаа баян чинээлэг байж байгаад өдөлх насандаа хоосон үгээгүй ядуу болдог, гойлгочин болдог. Тиймээс бид нэр дарма буюу одоо дээд номыг сайн ухаарах хэрэгтэй. Мөн карма буюу үүлийн үрийг маш сайн ухаарах хэрэгтэй. Зогчин Бардорын бүчи яалцсан байгаа. Би жаргалыг таашаад үгүй, харин зовлон таашаад. Учир нь жаргахад буян барагддаг. Зовход үүлийн үр барагддаг гэж айлцсан. Тиймээс зовлон гэж яг юу юм бэ гэвэл бидний өөрийн үүлийн үр лай ланчгийг барах зол завшаа юм шүү. Сайн бодох. Төвний ухаар бол сэтгэлийн бүх нисвансыг таних. Гурван музаа гэж яг л эмлэгтэй адилхан. Өвчин гэлээшруулах газрыг л хэлж байгаа. За ингээд 7 дугаарт нь Нисванис бэлэг 2 ялгалгүй болвоос онс нь гүм болсон буй гэж айлцсан байна. За энэ сургаал номонд юу гэсэн утга гарч байна вэ гэвэл тухайн хувь хүний
бисвал бүтээлийн дадал, за тэрхүү дадлаас олж авсан амсар, бисвалын эрдэм, мөн туршлагыг хэлж байгаа маа. Тэгвэл Нисванас билэг 2 1 гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр жишээлбэл үүн дээр тайлбарлавал уур гэж юу юм бэ гэвэл уур гэдэг өөр хоосон чанар асар ариун юм байдаг гэж. За намдаг думба гэсэн үг. Тэгэхээр уурын өөрийн мөн чанар нь хоосон чанартай. А тэр хоосон чанарын танил тэр нь өөр асар ариун болчихдог. За мөнхөг гэж юу вэ гэхээр хоосон чанар болон үзэгдлийг хилж байгаа. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр хоосон чанар өөрөө үзэгдэл болоод үзэгдэл нь өөрөө хоосон чанар болоод гадаад гадна талд үзэгдэх юу ч байсан тэдэнд атгаглан барих тийм зоригдлого болж байгаа юм даа. Нэгсэндээ тэр атгаглан барихгүй болоод ирэхэд сэтгэл өөрөө амгалан оршоод ирэх. Мөн дотоод сэтгэл зовлон, өвчин, шунал бүгд маш хүчтэй ажилтд болж хувирч болтгоо гэж хэлсэн. За түрүүн хэлсэндээ зовлон гэдгийг бол бид нэ харин ч энэ бол миний үйл үрийг барах одоо маш гайхамшигтай зол завшаан болчихо шүү гэж. Зовлон бол баяртайгаар идлээд түүнийг барахын төлөө маш сайхан ухаан зарах юм бол тэр нь өөрөө асыг ажилтд болтгоо гэж. А дуу цаашаад Нисванас гэх юм бэ гэвэл үслийн амгаланд сарнин уусхыг хэлж байгаа юм. За тэдгээр нь үгс өгөхөөр өмнө өгсөн тэр хоосон чанарын үслийн дээдний амгаланд хоосон чанарыг барьсан тэр үсэл. За тэр оюун дээр сэтгэлийг амгалантай болгоод ирэхэд тэр хоёр дээр нэгдүү янзын Нисванас сэтгэл бүгд сарнин уусч өгөө болдог. Мөн тэр яаж бүтдэг юм бэ гэхээр өөрийнхөө сэтгэлийн үг язгуур чанар байгаль язгуур чанарт үргэлжид орш хэрэгтэй гэж. Тэр мэтлэн оршно өөрийнхөө хувьд хувь хүнийхээ хувьд тэдгээр бислэглийн амтыг мэдэрдэг. Тэгээд тэн дээр илүү сайхан туршлага сурдаг гэж. Тэр яаж болдгийг юм хэл жишээлбэл уур төрөхөд бислэл тэгвэл ухаан чинь улам хурц болно. За энэ дараа 8 дахь нь юм бэ гэхээр өөрийн сэтгэл бурхан хоёр ялгалгүй болов уу өрн гүн болсон буй гэж айлцсан баг. За үүний утга юу юм бэ гэхээр өөрийн сэтгэлийг маш сайн ажиглал өөрийн сэтгэлийг л хар гэсэн үг. Тэгвэл өөрийн сэтгэл амгалан тайван болоход бурханы сэтгэлтэй нэг болдог. За тийм учраас бурхан гэдгийг төвдөр санжаа гэдэг сан гэдэг нь юу гэсэн үг вэ гэвэл ариусан мөн ариусан гэдэг нь санд утгандаа юм байх хоёр үг юу гэсэн би болон бусад хоёрыг ялгалгүй инэрдэг хайрладаг сан гэсэн. За дараа нь жай гэж байгаа. Жай гэдэг нь юу юм бэ гэвэл дэлгэрсэн гэсэн. Юу дэлгэрч байна вэ гэхээр огтургой мэд төгөөмөл чанартай өөрийн сэтгэл дэлгэрч байна л гэсэн. Сэтгэлийн үг мөн чанар аа төгөөмөл болж байгаагийн илэрэл мөн нээлттэй болж байгааг л тэр жай буюу дэлгэрсэн гэсэн үгээр тайлбарсан байна. За мөн үүтэй адилхан Жод Лүжингийн ном байгаа. Жодын ном буюу анта Жод гэдэг нь таслах гэсэн үг. Тэгээд Лүжин гэдэг нь биеэр өвлөг өх. За энэ мэт Жодын тантри номонд огтургуй мэт сэтгэл Дармакая гэж айлцсан байна. За тэр намхан хоочдын манд гэж бас мангууд өгдөг. Тэгээд огтургуй үүдийг нээдэг. Тэгээд огтургуй үүд гэдэг нь сэтгэлийн уг мөн чанарыг таниулах багшаас тэрхүү өвдсийг авахаар зэрэг тэр Лүжингийн номын гол утгыг ойлгодог аа гэсэн үг. Тэдийг багш хэдгээр таниулсан ч гэсэн шавийн зүгээс улам сайн дадлаг бислэгэл жарц тэргүүтний маш сайн үлдэх хэрэгтэй. За мөн түүний цаад утга юу юм бэ гэхээр Дармакая гэсэн үг. Дармакая гэдэг нь ломын лагшин. За Дармакая гэдэг нь юу юм бэ гэхээр бас маха мутра гэсэн үг. Их мутралаг мөн зогчин буюу их төгсгдлийн зэрэг гэсэн үг. Зогооч юм боо. Тэгээ аль аль нэгтээ нэг бол ноол гэсэн үг. Энд дээр олон нэршлүүд байгаа боловч хийсэн мөн чанартай өөрийн сэтгэлийг уг айхамшигтай чанарыг таних хэрэгтэй.
За тэр мэтчлэн сансар нэрвэн хоёр ичтэй нэг болно гэсэн. За ингээд та бүхэн ташид лайк. Очи утаг амгалан цай амгалан дэлгэр болтугай гэж өрөө. Өнөөдрийн ном энэ хүрээд өндөрч байна. Номын олон садан, олон хуургууд дэлхий даяар тархан сууж байгаа бурхны олон шавнар бүгдээрээ миний номын сайхан садангууд юм. Тэгээд та бүхэндээ айлтгахад одоо хоёр бод сэтгэлийг сайн бясалгаарай гэж хүсэх байна. Үүнд харьцангуй бод сэтгэл гэж хязгааргүй их нинджи сэтгэл хайр инэрлэг хэлж байгаа. Тэр мэт хязгааргүй их асрал хайрын сэтгэл би гих өөртөө шунах сэтгэл аянда өгөө болдог. Тим атхаг аянда өгөө болдог. Эцэстээ үнэлэхүй үннийг тэр мэтээр дадуусны буйнаар таньдаг. Хамгийн чухал нь хязгааргүй хайр инэрлийн сэтгэл юм аа. Жанчу сэмчэ юрэм бочи мажэ баанам чи жүржиг жэваан юм ба мэтбэйн хоноогон дуу пэлбэ шуууг. За ингэ та бүгд нь баярлаа. За гарчэрэм бочи багшин их нэгүүсэл авралын ачиг бид хизээч мартахгүй байж энэ хүн 8 бадаг гүр дуулын гүн утхыг сайтар бясалгаж дадуулах болно. Бүх хүмүүс баярлаа. Урт наслаж удаан жаргахыг та бүхэн ерөөе. Бодийн дээд эрдний сэтгэл төрөөг нэгэнд нь төрөх болтугай. Төрсөн нэгэнд нь эс дороотж улам дээшээ харуулчих болтугай. Кенчу симжи юрэн бочи мачи баным жи жүрзэг жеваным ба мэтбэйн ганоогонду пэлгэр шоуук. За өнөөдрийн ном энэ үрээд өндөрлж байна. Та бүхэн